Өглөөний мэнд хүргэе, 3-өөс 11 цагийн тойм мэдээ. Улс оронд болж байгаа өнөөдрийн мэдээллийг тоймлон хүргье. Засгийн газрын хуралдаан төрийн ордонд болж байна. Сэтгүүл зүйн тулгамдсан асуудал, сэтгүүлчийн хандлага, үнэлэмж болон сэдэвт хэлэлцүүлэг Улаанбаатар зочид буудалд боллоо. Монгол Улсын нийгэм эдийн засгийн 2025 оны эхний 11 сарын үзүүлэлт танилцуулах хэвлэлийн хурал үндэсний статистикийн хорооны хурлын танхимд болно. Олон гавуйтын зээлийн авлагыг барагдуулах боломж нөхцөлийн талаар Зоос банк, Хадгаламж банкан дахь банкны эрх хүлээн авагчаас хэвлэлийн хурлыг Монгол банкны Г баримт зохион байгуулах юм байна. Германы суут хөгжмийн зохиолч, төгөлдөр хуурч, удирдаач Бетховены 255 жилийн ойн концерт уран зургийн галерейд болно. 3-өөс 11 цагийн тойм мэдээг үзэгч та бүхэндээ хүргэлээ.